100. Хүү. Хадгалчаа би очиод идэв. Ямар хоол ирсэн? За, Ямар хоол ирсэн? Геон Баатарынхаа хөшөөн дээр ирлээ. За, ингээд За за. бичлэг хийж байна. За. Энэ баруун. За, хөшөөнийх нь хулман юм байлаа шүү хөшөөнийх нь ингээд ерөнхийд юу бол сайхан гарсан байна. дээ. Энэ чинь чихэн зүгээр. Ингээд та тойруулаа. Тийм байна. За, их сайхан болсон байна. Энэ варун чихэн юм байд юм уу? Байна гинэ үү те? Хулман. Тийм үү. Оо бас. Нарийн байд юм шүү дээ те. За, Энэ доод суурь нь одоо энэ энэ дээр тавь. Харин тийм байна. За, доод суурь нэг. Одоо ингээд хэн хийгдээ явж байгаа. Одоо энэ дээр Баатарын дэмбийг тоолгос хийлээд. Ааха. Тэгээд энэ навчнуудын нааш нь тоолгос хийлээд. Энэ 5 санч тоож байгаа. Нөө за, тийм байна. Тий, та энэ талаар ингээд тойроод. Тийм байна. Энэ өндөр нь дээр 80 80 см юм уу те? Зөвхөн хөшөө нь 80. 80. Доод нь 25 гэдэг чинь 100. 105 юм байна те? 100. Тийм байна да. 80 ингээд. Үгүй бас гэж том хөшөө бас гарч ирэх юм байна да те? Тийм байна. За за. За, энэ дэр бол Баатрын тэмдгийг нэг товоодоос гаргаж өгсөн юм байна. Энийг юу хийх юм байна? Будах юм байна, ялгах юм байна. За, ингээд тол мөрдсөн бүгд товч товч энэ төр бүгд ялгадаад ороод ирэх юм байна тий. За, ерөнхий юу нь бол их дүүр төрх энэ төр бол өстө маш сайхан болсон юм байна. Малгай Малгай нь ийм тэгш байдаг үү? Жохон хадгаа байдаг үү малгай? Тий, малгай жоохон нааш хазгаа үз. Чүт чүт хадгаа байгаа л да тий. Тийм ээ, харин тий. Чүт нааш. За за. Хэр хүнд болох вэ? Энэ 200 орчим. 200. 200 орчим юм. Дээдний 100 доод нь 50 60 80. Яа. Энэ 200 кг. Тийм үү. За, 200 кг орчим. Тэгнэ тэгнэ аргагүй аргагүй энэ чинь. Тэнд очиод юмд тавиул каранаар тавь. Ааха. Энд ч гэсэн каранаар тавь. Тэгж таарна. Чи каранта маш ирэх юм уу? Би нэг каранта машинаар авчихсан. Тийм үү. Портер Портер яг 3 4 үеэрээ дөргөө тавьчих. Аа. Дөрүүдээ ирвэл За, нэг 4 4 5 хүн ирээд өргөө өргөө 50 авчиж болох байдаг үү дээ. Машин дээр тавиад. За, ерөнхийдөө гошины хувьд бол их сайхан болсон байна. Гоё болсон байна. За, эдний нэг 5 см-ийн тоолгож гаргаж өгсөн байна. Тэгээд одоо энийгээ сайхан өнгөрөө ялгаад будаад өгчих юм байна. За за за, ерөнхийдөө дуусгаар нь гоё. аа тийм байна. Дөнгөж хийгээ. Ааха. Энэ навч чинь тэр чигтээ наашаад аваад энэ Наад чинь бас тэр чигтээ авагдсан шүү дээ тий. Тэгэхээр бүр ингээд тодроод ялгараад ирэх нь шүү дээ тий. Наашаад аваад гэж. Тийм байна, тийм байна. За за за, баярлалаа, сайхан. Өшөө хийсэн байна. Ийм гоё модтой ийм хангаа дэлхийг хүртэл одоо ингээд сайхан газар байд юм байна. Сайхан гарын урд урд үедээ сайхан залуу байна. За, баярлалаа тэгээд. За, тэгээд эргээд ярэ.